Орим төрхөмсгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид хуульч Батхүүг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр та жиргэнд их идэвхтэй байдаг хүн тийм. За ялангуяа тэр нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой таны жиргэсэн тэр жиргээ бол ялангуяа 2 сая төгрөгийн цалин дээр нийгмийн даатгалын шимтгэл бол нүлээд их байна. Энэ дэр бол дундаж давхрах дээр гэрн хүнд одоо цохилт дарамтуулж байна гэдэг асуултыг та хүндсэн байсан. Тэгэхээр энэ тооцоог та өөрөө хийсэн үү? Эдийн засгийн хамтарч хийсэн үү? Яг энэ тооцоог өөрөө хийсэн. Би өөрөө цалин авдаг. За миний үндсэн цалин хийд байна гэд гар дээр хийд ирж ингээ харахаар нийт цалингийн маань 40% нь татвар шимтгэлд хураагдаад явчих. Тэгээ нийгмийн даатгал гэдэг бол надад зориулсан миний мөнгө байхгүй. Энийг бол би одоо өндөр насны тэтгүртэй гарах үедээ хэрэглэхээр төр хадгалуулж байгаа гэсэн үг. Гэхдээ өнөөдөр Монголын нийгмийн даатгалын тогтолцоо юу болсон гэхээр яг татвар шиг болцсон. Надад ерөөсөө ямар ч өгөөж байхгүй. Одоо би нэг жишээ юм. Монголын эрэгтэй хүний дундаж наслалт нэг 67 байгаа. Тэгэхэд эрэгтэй хүний одоо тэтгүүд гарах насыг бол 65 руу төхүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэг 40 жил ажиллаад нийгмийн даатгал төлөөд тэтгүүртэй гараад 1 жил болоод нас орчихно. Эсвэл 20 жил 30 жил нийгмийн даатгал төлж явж хагаад нас барахаар надад болон манай гэр бүлийнхэнд ямар ч өгөөж байхгүй. Шууд улсын орлого болдог. Ийм тогтолцоо болчихж байгаа. Одоо ер нь ажил хийж байгаа нэг хүн болвол одоо дор хаяж нэг 2-3 хүний тэтгэврийг одоо дааж авч явж ингэж хараад байгаа тийм үү. А гэтэл одоо ингэж хэдэн жилийн дараа бас ингэж насжилт өөрчлөгдөд эхлэнгүүт одоо тэтгэврийн сан болвол ингэж одоо ачаалалд ирэхгүй байдалд орно гэсэн ийм асуудал байна. Энд дэр ер нь түр одоо ингэж яаралтай энэ тогтолцооны бодлогын шинжилэл хийх шаардлага байна гэж харагдаад байна. Тийм. Суурь харин л өөрчлөх ёстой. Суурь харин л өөрчлөх ёстой. Тэгэл одоо бид нэр нийгмийн даатгалын аппликейшн лүүгээ ороод харахаар миний нэр дээр одоо ингэж 80-90 сая төгрөг байгаа байхгүй. Тэр нь тэгтээ зүгээр хоосон бичлээ. Та хэзээ орсон хамгийн сүүлд? Би нэг жил гарангийн өмнө орсон. Би одоо хүн болгоныг орж үзээсэй гэж бодож байна. Оо за би ер нь орж үзээгүй юм биш. Тэгэхээр та ч одоо усад хэдэн жил одоо нийгмийн даатгалын шимтгэл төлөөд одоо 90 сая төгрөг төхөрч үү? За нэг 20 жил төлж гин үү? 20 жил төлж тийм үү? Ааха. Тэгтээ энэ мөнгө чинь би энэ мөнгө бас хэрэглэмээр байгаа байхгүй юу? Ямар нэг юм хөрөнгө оруулмаар байна. Эсвэл ямар нэгэн хувьцаа худалдаж авмаар байна. Аа эсвэл яаралтай одоо эмнэлгийн тий өвдөж зовх үедээ би хэрэглэмээр байна. Эсвэл би өөрөө үр хөвгүүдэд өвлүүлмээр байна. Эн чинь зүгээр тэн дээр байж байгаа хоосон тоо биш. Эдийн засагт ороод хэрэглээд явах юм бол эн чинь барилгын салбарыг дэмжинэ. Залуу хүний орон сууцны асуудлыг дэмжинэ. Одоо ингээд шин шин компаниуд хувьцаа гаргаж шít. Би тэнд бас хөрөнгө оруулад тэр компанийг бас дэмжмээр байгаа байхгүй. Тэгээд тэндээс орсон өгөөжийг би дахиад нөө 90 сая төгрөг дээр нэмээ 100 сая, 150 сая, 200 сая төгрөг болох юм болцоод. Гэтэл манай төр ингээд аваачаад нэг саналуу хийгээд таана байгаа нь мэддэхгүй алга болчдөг. Энд л асуудал. Тэгэхээр та усад 20 жил нийгмийн даатгалын шинтгэл төлөөд одоо таны хуримтлын санд нэг 90 сая төгрөг хуримтлагдсан байна. Тэгэхээр одоо мен тав дээрх бол ойролцоо явмаа л да. Минийх нэг 100 орчим байж магадгүй. Тэгэхээр би тэрийг одоо авъя, одоо эмчилгээ зарцуулъя, эсвэл гадагшаага одоо хүүхдийн сургуультанд сургуульд явуулъя гэхдээ ингээд авч ашиглая, эсвэл ипотекийн зээлд төлөө гэхэд бол ямар ч авах боломжгүй юм байдал үүсчихэд байна. 20 жилийн дараа ч гэсэн би одоо тэтгэврт гарсныхаа дараа ч гэсэн авах боломжгүй байдал хэвээрээ байна гэсэн үг. Үнэн. Одоо энэ бол эрэгтэйчүүдийн хувьд бол бүр ингээд хохирлттой байгаа байхгүй. Бид нар чинь яг Монгол эмэгтэй хүнээс 10 насаар баг насалж шүү дээ. Дундууд насалт. Тэгээ илүү хүнд, хортой, халуун нөхцөд ажиллаж байна. Олон жил ажиллаж байна. За тэгээд нэг тэтгүүд гарахаар нэг 500 сая төгрөгийн цалинтай. Тэтгүүртэй? Тэтгүүртэй. Тэгээл энэ амьдралд хүрдгүү. Тэгээл хүүхдийнхээ нэг жижиг өрөөнд байд. Хүүхдийг нэг харж өгдөг. Ийм л хүмүүс болж хувирж байгаа байхгүй. Тэгээд хүмүүс хилдэгин. Энийг төлөх ямар шаардлагатай байна гэдэг. Би юу санал нэг ба. Би ингээ мөнгө төлөөлөйдөг, төлөөлөйдөг, ажиллалаадаг, ажиллалаадаг. Надаа ямар ч өгөөж байхгүй шүү дээ. Эргэж ирэх юм юу ч байхгүй шүү дээ. Тэгэхээр чи эн чинь би өөрөө мөнгийг бас өөрөө мэддэг баймар шүү дээ. Харин тийм. Өөрөө хөрөнгө оруулдаг баймар байна. Тэгэхээр тавх дээр бол цалингийнхаа 30-40% бол ингээд нийгмийн даатгалын шимтгэл юм уу, эрүүл мэндийн даатгал гэдэг одоо төлчихж байгаа мөртлөө эргээд тэрний үр шимийг хүртэж чадахгүй юм чинь зэр сайн дурын даатгал гэдгээр өөртөө одоо ингээд хуваараа төлөөд явах бас нэг боломж сонголт болно байгаа тийм үү. Тэгэхээр энэ чинь баг заавал даатгал байдлаар ингээд хүчээр авч чадах шиг байна тийм үү? Одоо бол яг хуулиар заавал төлөх ёстой даатгал байгаа. Аа, дээр нь би хүсвэл нэмээд мөнгө хувийн тэтгэврийн санд төлж болж байгаа. Илүү тэтгэвэр авахын тулд. Тийм, илүү тэтгэвэр авахын тулд. Гэхдээ би нэгэнт 40% төлж байгаа юм чинь би яагаад дахиж мөнгө хувийн тэтгэврийн санд руу хийх ёстой гэж. Тийм шүү дээ. Тэгээ өнөөдөр миний яг цалин амжилт хүрч ийнү хүлээх хүрэхгүй байгаа. Тийм.
Тэгэхээр л одоо нэгд төлж байгаа мөнгөө л зүв газар нь хий, хөрөнгө оруулалт байдлаар хий, эцсийн дүндээ надад ашигтай байдлаар одоо зохицуултын оруулах цаг болсон. Одоо их хурл дээр нийгмийн даатгалын багц хууль өргөн баригдсан байсан. Энд дээр бол тийм том хэмжээний өөрчлөлт бол огт харагдахгүй л байна. Тийм үү. Тэгэхээр таныхаар бол одоо ямар өөрчлөлт байх ёстой гэж та санд оруулах гэж байна? Хуу үндэн сонголтын нөхцөлтөө. Улсын санд хийх юм уу? Эсвэл хувийн тэтгэврийн санд хийх юм уу? Энэ таны сонголт. За, энэ 100% биш юм аа гэхэд ядаж 50% дээр надаа ийм эрх чөлөөг нь олох ёстой байхгүй юу? Тийм шүү дээ. Одоо жишээлбэл за яг хөө нэг нийгмийн даатгалын шимтгэлээс за одоо 100% төлөх ёстой болов за 50% нь би өөртөө авч үлдээ 50% нь улсад төлөөд тодорхой хэмжээгээр ингээд сонголт хийгээд хуваарлах боломжс байгаа юм байна тийм үү? Тийм. Яг тэгэхээр эн чинь миний мөнгө байхгүй юу? Тийм. Миний ажил хийгээд олсон цалингаас төр ингэж авч байгаа, хүчээр авч байгаа байхгүй юу? Аа. Тэгээд одоо нийгмийн даатгалын байцаагч чинь бүр 3 сар төлөхгүй бол данснаас нь дансыг нь хаана маа гэж ингээл яриа сууж шүү. Тэгэхээр энэ яг даатгал юм уу, татвар юм уу? Аа. Чи чинь ойлгомжгүй болчихж байна. Дээр нь одоо ингээд сүүлийн үед юмны үн эрс өсөөд бараг 45% өсчихөд байна. Энэ хэрээрээ бидний одоо авч байгаа цалин бол бараг тал хувийн цаас болчиход байна л та. Тэгэхээр энэ асуудлыг цааш нь ер нь яах вэ? Энэ үнийн өсөлтийг ер нь одоо хязгаарлах тал дээр Монгол банк засгийн газар ер нь дорвитой одоо оновчтой бодлого явуулж чадахгүй нь үл гэж хараад байгаа юм да. Яг нь бид нар илүү их зүйлийг үйлдвэрлэх ёстой. Илүү их зүйлийг зарах ёстой. Ингэжж манай эдийн засгийн өрөө сайжруулах шүү дээ. Тэрнээс одоо нэг үн тогтоогоод хатуу тогтоох болцоо байхгүй. Аа манайх уул уурхайн орон нийт одоо төсвийн 70% уул уурхайгаас орж байна. Аа гэтэл төрийн бус байгууллага нэртэй шантажны хэдэн нөхдүүд улс орны хэмжээний том төслийг дандаа хацаадаг. Дандаа зогсоодог. Одоо Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц гэж байна тий. Газрын цэсны хөдлөр байна, уран байна, нүүрс байна, зис байна. Бид нар эдийгээ зарж ижил гаднаас валют орж ирнэ. Валют орж ирэх юм бол доллар ханш буурна, төгрөгийн амс чангарна, ажил олгогчид илүү их хэмжээний цалин өгөх болцоотой болно. Юусе гарцсан л энэ нуга. Тэгэхээр ер нь одоо ингээд та хэлж байгаа шүү дээ. Босруулах үйлдвэрүүдэд ингээд одоо яаралтай байгуулад одоо энэ гарч байгаа бүтээгдэхүүнээ үн хөргөж зарах асуудал дээр л бас ингээд тэтэрхий удаан хойрог байна уу гэж харагдаад байна л та. Санал нь юу вэ? Одоо энэ ашигт малтуулын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл явж байгаа. Эн дээр баяжуулах үйлдвэр дээр дахиад тусгааж өвшөөрөл олгодог болно гэдэг төсөл дээр заасан байгаа хөөхгүй. Ямар хэрэг вэ? Тэгээ манах чинь аль болох олон баяжуулах үйлдвэр байгуулж ийж энэ нүүрсээ, зисээ боловсруулж илүү үнэтэйгээр зарах болцоотой болно шүү дээ. Дахиад нэг шат оруулаад ирж байгаа. Тэгэхээр одоо энэ эдийн засгийг илүү ингээд чөлөөтэй болох хэрэгтэй. Төрийн оролцоо багасгах хэрэгтэй. Тэгээ бизнесийг нь одоо бизнесээр нь явуулах хэрэгтэй. Төрийн оролцоо бол хэрэгтэй арай л их байна. Та чинь өөрөө миний сонж байгаагийнх нэт босруулах үйлдвэрийн одоо дэд таргаар нэг хэсэг ажилласан байхаа. Тэгэхээр энэ нэт босруулах үйлдвэрч одоо ингээд яг ингээд баригдана гэж байгаа боловч ослоо одоо олон жил ингээд одоо яг хизээ ашиглалтанд орохын тодорхойг үл юм байдлаар хоошлоод байна шүү дээ. Тэгэхээр янз бүрийн шалтгаан л хэлээд байгаа юм. Та ер нь юу гэж харж байна? Манайх жил болгон 1 тэрбум доллараар нефт шатхан худалдаж авдаг. Орсын албаны улсаас. За үүний 70% нь дизель буюу одоо том хүнд машин механизмд явдаг. 30% нь бол одоо бидний үндэг машинд хэрэгдэг бензин байдаг. 1 тэрбум доллар жил болгоо. Аа гэтэл манайх одоо нэг 1.2 тэрбум долларын зээл аваад сайн шандад үйлдвэр барьж байгаа. Өөрөөр хэлбэл нэг жил гарангийнхаа хэрэглээгээр нэг үйлдвэр барьж байгаа гэсэн үг. За төлөвлөгөө ёсоор бол 24 онд ашиглалтанд орох ёстой байсан. Гэтэл ковид гарсан. За тэгээд энтхээс нөгөө тоног төхөөрөмжүүдэд зөөх учраас хятад бол хилээ таг хаацсан байлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол 2 жилээр хоошлсон байна. Гэхдээ энэ үйлдвэр бол баригдана. Одоо баригдаж байгаа. Тэгээд манай улс Орсын холбооны улсаас 100% хараат байгаа байдлаас энэ үйлдвэр л салгаж өгье. Тийм л дээ. Тэгээд одоо ингээд зөвхөн л одоо нэг дэд үтсийн л байгуулах хэмжээнд байх юм. Яг одоо түүхий дээ хаанаас яаж авах нь бас тодорхойгүй хэвээр байна. Нөгөө нэг одоо дорндоос нэг дамжуулах хоолой гэдэг бараг 600 км хоолой барьна гэжсэн тэр хоолой нь баригдаж эхэлсэн юм уу? Тэгээд одоо тэндээс ямар үнээр авах юм, доктортой авах юм уу? Тэр хятадын компанитай үн хашаа тохирсон юм уу? Ойлгомжгүй асуудал маш их байна л та. Яг нь эхлээд хүмүүсийн нэг асуулт байж та Монголд нефтийн нөөц байна уу? Тий. Одоо ингээд үйлдвэрээ барихаар хэдэн жил ажиллаад дуусчих юм шүү гэж. Манай улсад 330 сая тонн нефтийн нөөц илэрсэн. Нийт манай чинь 13 ширхэг ийм нефтийн одоо бассейн байгаа гэсэн нефтийн газар гэсэн үг. Үүний зөвхөн одоо 3-ыг нь нийлүүлэхэд ийм тоо гарч байгаа. Цаашдаа энэ тоо нэмэгдэнэ.
Өөрөөр хэлбэл 330 жил ашиглах нөөц байна гэсэн үг. За үүнээс ашиглалтын баталгаад нөөц буюу одоо шууд аваад ашиглах болцоотой нь 30 сая тонн байгаа. Аха. Тэгэхээр энэ нефтийн нөөцийн хувьд бол санаа зовх зүйл байхгүй. Нефтээ нааша яаж зөөх вэ гэж тий. Хоолоогоор зүүн 530 км хоолоогоор зүүн. Гэхдээ газар доогоор 2 метрийн гүн. 600 гэжсэн багасцсан юм байна тий. Жохон наашлуулсан. Жохон наашлуулаад 530 км зүүн. Монголын нефт бол илүү нэг хоолоогоор явуулахад тохиромжтой шингэн сайн чанарын нефт байгаа. Гэхдээ тийч нэг ихэд хоолоогоор дамжуулахад ч бас ингээд ийм тэршхийн тал газраар ингээд дамжуулахад дунд нь бас тэр урсах одоо хурдцын одоо бууралхын тулд нэг тийм бас хэд хэдэн тийм юу байх хэрэгтэй юм бэлээ шүү дээ. Хөдөлгөөн үйлдвэрлэх үүлээ. Нөөц станцууд байх хэрэгтэй байлээ. Тэгэхээр тэр станцуудыг барихад бас л их мөнгө. Тэгэхээр энэ хэр хэмжээний нийтэд зардал гарах гээд байна. Аа 530 км-ээр дамжуулах хоолоогны 350 орчим сая долларын төсвөр барих бах. Би одоо ажлаас гарсан болох сайн мэдэхгүй байна. Гэхдээ тэр компани шалгараад ажил нь эхлээд явж байгаа. За тэр 550 км-ийн дунд бол нэг хид хидэн таны хэлсэн үргэх станц байх юм. 20-30 станц гэж би сонсчихсон. Бага бага зөв. Одоо тэр нэг урсаад явж байгаа. Тос ичэн шахдаг, дахиад цаашаага явуулдаг. Энэ бол байгаль орчинд нэг тийм муу зүйл байхгүй, газар доогоор явах учраас. Тэгээд энэ бол нефтийг хамгийн ямдаар тээвэрлэх технологи бол хоолол байгаа. Яг уу энэ хоолоогоо барьчлаа гэхэд тэр хятадын компаниуд манай тогтвортой хямд үнээр нийлүүлэх үү эсвэл одоо уучлаарай Монгол нийлүүлэх боломжгүй наа бид нар одоо өөрсдийнхөө хэрэгцээг одоо гадагш нь экспортлох шаардлага байна гэдэг өгөхгүй зогсоочих үү дээ. Аа манах гэрээтэй. За. Манах ингээд нефтийн байгаа байгаа. За. Манах чинь нөгөө нефтийн хайгуул олборлолт явуулж байгаа компаниутай гэрээтэй байхгүй. За Монголд үйлдвэр нээх юм бол та нар гаргаж байгаа нефт бүтээгдэхүүний би юу гэн санахгүй нэг 75% 85% заавал Монгол тушаана. Заавал Монгол зарна гэдэг юм. Одоо биднэрт нефтийн үйлдвэр байхгүй учраас тийм 100% экспортод гарч байгаа байхгүй. Цаашдаа энэ стратегийн ордуудаа ингээд төр өөртөө бас ингээд байлгачих шаарлалтаа гэдэг асуудал яригддаг. Гэтэл нөгөө талдаа бол бас төр бүх юмд оролцох шаардлагагүй гэдэг ийм хоёр одоо эсрэг тесрэг байр суурийн дунд бас зөрчил үүсэт юм л да. Энд дэр таяа гэж харж байна. Би нөгөө талд нь байдаг хүн. Юу нэг төр өөрөө айл болох бага өмчтэй байх хэвээр. Төр бизнес огт хийж болохгүй гэж үздэг юм байхгүй. За. Яагаад тэгэхээр төрийн өмч гэдэг бол энэ хиний ч өмч биш. Аа. А энэ өмч хөрөнгийг сонгуульд ялсан намын дарга түүний багийн хүмүүс нь очиж удирддаг. Удирдахдаа 4 жилийн хугацаанд удирдаал явдаг. Тэр ийм том уурхаа, ийм том орд байлаа гэхэд хин ч ашигтай ажиллаулъя гэж бодохгүй шүү дээ. За. Тэгэл 4 жилийн дараа сонгуул болол дараагийн дарга нь ирээл авах юм чи. Ямар хэрэг вэ? Өөртөө сайхан сонгуулийнхаа мөнгийг тэндээсээ босгож аваад тендер наас цааш болгоол тэгэл дуусна шүү дээ. Тэгэд яг ийм жишээ бол Монголд бол дэндүү олон биш. Эрдэнэс таван толгой, хөтлийг хар, эрдэнтийг хар. Ер нь ашигтай ажиллаж байгаа төрийн компани байгаа мó. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь ихлээр ингээд төр бизнес руу ингээд ороод ирэхээр хувийнхаа бизнес ингээд шахаа гаргачих. Гадаадын хөрөнгө оруулагчид орж ирэхдээ за би Монголд нүүрсний бизнес хийя. Хинтээ өрсөлдөх вэ гэдээ судалгаа хийхээр хамгийн том тоглогч нь Эрдэнэс таван толгойн төрийнчлэг компани байдаг. Тэгэхээр тэр гадны компани Монгол улсын төрийнчлэг компанитай өрсөлдөх болцоо байхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл төрийнчлэг компани гэдэг бол төр гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ дөр өрсөлдөн гарахгүй. Наадсахын л Эрдэнтийн одоо энэ зэсийн худалдаанаас 6 сая долларыг одоо тодорхой албан тушаалтнууд одоо ингээд ховьтой ашигласан гэдэг асуудал яригадаад одоо нэр шувуу ажиллагааны хүрээнд хамгийн дөрөнд нөгөө бадамч үнэг авчирхад бадамч үнэ ховьтой хэл бараг ганцаар ашиг уу сая 500 доллар 1000 доллар гэлөө ашигласан байна гэдэг асуудлыг хуулийн байгуулах шалгаж чинь гэж яг тогтоогдоггүй ч гэсэн ерэн зүгээр тэгэхээр энэ дэр ер нь та ер нь юу гэж харж байна юм л одоо хулгай их боломж бол нээлттэй байгаад юм гэсэн үг. Хулгай их боломж хулгайчийг бий болгодог гэдэг үг хэд гойлч тэнууд. Оо за. Тэгэхээр төр дүмж байвал хулгай бол зайшгүй гарна. Баян гарна. Тэр хуйлаа яаж чангалаад, хичнээн сайн захирал тавиад, хичнээн сайн тууз тавиад хулгай баянгал гарна. Тэгэхээр төр өмчнөөсөө салах хэрэгтэй. Бизнес хийх ёсгүй. Яг тэгэхээр төрийн үндсэн зорилго бол хизээч ашиг болох биш байхгүй юу? Нийгмийн сайн сайхны төлөө ажиллах хэвээр юм институт. А компани гэдэг бол ашиг олох эцсийн зорилго. Тэгэхээр ингээи хоёр тис өөр зорилготой юмыг нэг юм тогоон дотор хийчихээр огт ингээ хөвчлөдггүй байгаа хэрэг.
одоо би бодож ин эрдэнтдэр одоо яг 3 юм уу 5 жилийн дараа ямар том хулгай илэрхий мэдэхгүй. Монголын төмөр зам байна. Сая нэг хилцээний даргаийнх нь гэрээс эхлэн 8.5 тэрбум төгрөг олтлоо шүү дээ. Тэгэхээр дээшлэх тусмаа хідэн төгрөгний хулгай тэнд явж байна. Жижиг жарахад нь л одоо бараг 10 тэрбум төгрөг гэртэн ингээд сул хэлж байгаа юм чинь жинхэнэ том одоо нууц ноёнд нь бол хэр хэмжээний одоо хур оногдох нь ойлгомжтой болж хувирах гэдэг л та. Тэгэхээр төрийн өмч стратегийн манайх ч ерөөсөө ингээд ашигтай бүх салбар дээр л нэг нэг компани байгуулаад тэрийн стратеги ингээд дараал хэвтчихдэг. Тэгээ манай улс чи яг ямар улс болох гэж байгаа юм? Амар том том төрийн өмчт компанитай юм социалист маягийн улс болох гэж байгаа юм уу? Аа эсвэл чөлөөт өршөлтөндөө суурилсан зах зээлийн нэгэн байгуулах гэдэг юм. Энийгээ тодорхойлох хэрэгтэй. Гэхдээ бас нэг ийм асуудал байна л да. Ирээдүйд бол одоо ингээд төрд исэн өмчүүдийн бүгдийг нь хувьчлаад ингээд хувьд одоо шилжүүлсэн чинь нөгөөх нь ингээд бараг дампуурхан дампуураад ингээд байхгүй болол нь төмрийн хогрол шилжсэн л да. Тэгэхээр буруу хувьчлал явагдах юм бол одоо ямар болдгийн гашуун түүхэл эндээс харагдаж байгаа учраас бас төр тодорхой хэмжээний стратегийн гэсэн өмчүүдээ өөртөө авч үлдэхгүй болвол улс орны бас аюулгүй байдал бас нөлөөлдөг юм байна гэдэг асуудал яригдаж байна л да. Энийг та юу гэж харах вэ? Гэхдээ 90-аад онд бол бид нэр өмчтөө байж үцээг байсан шүү дээ. Тэгээд нэг үйлдвэр овчилж аваад төмрийг нь төмөртөнд тушаагаал, зэсийг нь зэстэнд тушаагаал тэгэл дуусгасан. Аа өнөөдөр бол хүмүүсийн ухамсар бол хамаагүй дээр болсон. Ер нь үйлдвэрийг овчилж авахад илүү хөрөнгө оруулалт юм те, гаднаас хөрөнгө оруулалт татна. Яавал илүү ашигтай ажиллах уу гэдэг талаас хүмүүс илүү ойлгодог болсон цаг үеийн хувьд. Аа төрд стратеги орд байх шаардлагатай юу гэвэл байгаа. Гэхдээ маш цөөхөн үрэнд. Жишээлх юм бол газрын тосуулын алчгүй стратегийн бүтээгдэхүүн мөн. Аа нүүрсууд харин биш байхгүй. За. Жис биш. Тэгэхээр та таван тухай ордог жишээлбэл хувьчлах хэрэгтэй гэж хэлэх гээд байна. Хувьчлах хэрэгтэй шүү дээ. За. Одоо ингээд хідэн дарга нийлж байгаа л өшнө мөнгөл хийдсэн биш. Хідэн хэдийн их найд вүлээ. Бараг энэ гэр хорооллыг бүгдэнд нь байшин барьцгаар хэмжээний мөнгийг 4 жилийн дотор хідэн залуучууд нийлж байгаа л хийдсэн байна. Гэвч тэр сүүлийн 10 жилийн хугацаанд зүгээр тооцоход 20 30 их найдаар нэгдсэн байх гэдэг одоо тоо яригдж байгаа боловч энэ бол батлагдаагүй тоо. Тэгэхээр ер нь зүгээр одоо хэд хэдэн гишүүдийн одоо бүр ерхэн асуудал яригдж байна. Араас нь бас хичнээн гишүүн 60-аас нь явахын гэдэг нь тодорхойгүй ийм байдалтай байна тийм үү? Одоо ерөөсөө хүн чихэл салах хэрэгтэй. Одоо их хурлыг хардаа. Их хурлыг харахаар баахан бизнесмэнүүд ороо суудсан. Тэ? Тэгэхээр тэнд суух нь өөрөөх нь бизнес хийснээс илүү ашигтай байгаа байхгүй юу? За. Гэрэл тийш хүмүүс таарад шүү дээ. Тэгэхээр та түр хэлсэн шүү дээ. Таван толгойг бол хувьчлах ёстой гэж. Гэтэл таван толгой бол одоо 100% одоо төрийн өмч тийм үү? Тэгэд 100% төрийн өмч байгаагийн хэрээр одоо төр стратегийн том төслүүдэд санхүүжүүлэх бас нэг юм их үсэр болгож ашиглаад байгаа гэж харж байна. Яг нь төмөр замыг бол таван толгой ногдл ашигаар ингээд барьчлаа тийм үү? Одоо тэгэд яг нь иргэдэд одоо ногдл ашиг хэзээ хүртэх вэ гэдэг асуудал бас ингээд яригдаж байна. А гэтэл энэ жил юм уу өнгөрсөн жилийнхээ ногд ашиг авах гэхээр нэг 10-15,000 төгрөгөөр нэг хүнд ногдно гэхээр ингээд за тэрийг авчихсанса төр одоо хэрэгтэй юм аа хийгдээ гэдэг ингээд авч чадахгүй л ингээд хүлээгээд байна. Би Эрдэнэс таван толгойг анх үүсгэн байгуулахад нь орж ажиллаж исэн. Дүрмийг нь бичилчиж исэн юм хүн байна. Тэгээд нийт одоо хэдэн 15 тэрбум ширхэг хувьцаатай бай гэдгийн тухай уу яншаар бол нэг 10 орчим тэрбум доллартай тэнцэх хэмжээний үнэлгээний компани байсан. Энэ чинь нэг нөөц нь бол нэг 6.7 тэрбум тооны нөөцтэй орд байхгүй юу? Дэлхийд эхний 3-т орохор нөөц. 100 жил, 200 жил ухаадч энэ нүүрс нь дуусгааргүй ийм том орд байхгүй юу? Тэгээ өвнөөсөө иргэдэд 1072 хувьцаа олгоё. Тэрэн жил болгон өгдөг бай гээл анх бол аюулгүй байгуулагдсан. Энэ чинь өг нь бол 3 бирж дээр хувьцаагаа зарахаар анх төлөвлөж исэн байхгүй юу? Хонконг, Торонто, Нью-Йоркийн хөрөнгөний бирж дээр. Тэгээд тэндээс орж ирсэн мөнгөөрөө төмөр замаа барья, үйлдвэрээ барья, цахилгаан станцаа барья. Тэгээд энэ төсөл чинь өөр өөрөөр ингээд цаашаа аваад явдаг болый гэдэг ийм зорилгоор анх байгуулж исэн. Тэгээд энэ ашигтай ажиллах юм бол иргэдэн нөө хувьцаагаараа дамжуулж ногдл ашиг авдаг бай гэдэг ийм концепцээр эхлээд. Тэгээд одоо юу болж хувирсан гэхлээр ирхвэрдэг намын нэг сали үнэ. Тий, нэг хүн очдог. Тэгээд тэр ирхвэрж байгаа намын гишүүдийн ахトゥ ихш дүүнэр нь тэнд ажилдаг. Тэгээд нүүрсээ авч хямдхан зардаг. Зарсан мөнгөө хилийн цаана авдаг. Ийм бүлэг үүсчихэж байгаа. Ийм бүлэг үүсэж байгаа. Одоо энэ хөвшлөхгүй бол одоо дахиад нэг бүлэг үүсэх нь цаг хугацааны асуудал. Өө заа заа. Тэгэхээр та тэгвэл тэр нэг иргэнд одоо 1072 ширхэг хувцас оногдно гэдэг 1072 гэдэг тоог яаж гаргаж ирсэн бэ? Би бас гайхаад байна. Яг хуу
15 тэрбум хувьцааны 10% буюу 1.5 тэрбум хувьцааг тухайн үед тухайн үеийн Монгол Улсын иргэдийн тоонд хуваах байдлаар 1072 гэдэг тоо гарсан юм. Аа. А тэгэд тэр үед чинь бас 2011 болон 12 онд төрсэн тэрнээс хойш төрсэн хүмүүсд бол энэ хувьцаа өнөгдөхгүй байдлаар зохицуулсан байсан. Одоо сая одоо оруулж ийн үе яаж вэ? Тий, энэ тэгээд яг хувьцаат компани гэхдээ айгүй хэцүү байхгүй юу? Ер нь хувьцаат компани гэдэг бичгтэй боловч хувьцаа нь хөрөнгө мөржөд зарагдахгүй байгаа шүү дээ. Тий. Нэг. Хоёрдугаарт нь гэвэл 11-12 онд хувьцаа авсан хүмүүс айгүй бол хүмүүс нас орж байгаа тий. Тэгэхээр тэр хүмүүсийн хувьцаа бол огт өвлөгдөхгүй байгаа. Аа. Тэгээд ядаж чинь үр хүүхдэд нь өвлөгдөх ёстой биз дээ. Тэгээд тэр одоо нас орсон хүмүүсийн хувьцаа тэгээд төрөл шууд автоматар шилж чинь гэхүү. Шууд одоо бүртгэл дээрээс хасагтаал явчихж байгаа. Тэгээд хаашаа очиж байгаа тодорхойгүй. Баггүй. Магадгүй хүн одоо мэдээлэл дээр хүн тэрийг шилжүүлээд өөр дээрээ авчих юм боломж байгаа юм уу? Баггүй. Тийм баггүй. Яг тэгэхээр аль одоо дурын хүн ороод үзэхэд 1072 хувьцаа өөрийнх нь нэр дээр байж байгаа. А тухайн үед бас нэг компаниуд өрсөн захиалга хийгээд авч исэн санагдчихэ. Тэгэл тэр компаниуд алдагдал хүлээсэн л тээ. Хувьцааных нь хүн огт өсөхгүй, биж дээр гарахгүй. Тэгээ ашигтай ажлын гутал нь тэр мөнгийг наачаад ямар ч хамаагүй төсрөө хийчдэг. Одоо шилбэл энэ Эрдэнэс тавталгаа ашиг бол ихэнх нь төмөр зам руу орсон гэсэн шүү дээ. Тий. Миний санаж байгаагийнх баг 2 ихнээ төргөний хөрөнгө оруулалтыг энэ төмөр зам руу энэ Эрдэнэс тавталгаа ногт ашигас хийцсэн гэж харагдаад байна л та. Тэгэхээр энэ огт ашиг төлөө ажилладаг компани биш. Засгийн газрын ийм төсөл хөтөлбөрийг санхүүжүүлдэг нэг тийм одоо банк маягийн болчихж байгаа байхгүй юу? Тэгээд засгийн газрын төсөл хөтөлбөрүүд нь яг урт хугацаанд ашиг өгөх юм уу гэдэг нь эргэлзээтэй. За тэр оруулж байгаа төслийн үнэлгээний зөв юм уу гэдэг нь бас эргэлзээтэй. Тэгэл айгүй том хулгайл өөр болдог тийм л нэг юм том компани болчих жоохоо. Уг нь бол тэр 2012 онд хөрөнгө оруулагчид Монголд ирсэн. Бараг 20-од улсын 20-од компани дэлхийн том том онгоц. Тэр одоо X-ийн сайдын үед нөгөө нэг одоо консорциум байдлаар нөгөө нэг тендерт шалгараад орж ирсэн асуудлыг тайлж байна уу? Тий. Хүрлбаатар сайд, миний санд байгаагаар Хүрлбаатар сайд, Баярцогт сайд ахалж исэн баг. Би тэр ажлын хэсгийнх нь нарийн бичгийн дарга байсан байхгүй юу? Тэгээд төрийн орчинд American Peabody гэдэг том том нөхцөл корпорациуд орж ижсэн тийм үү? Миний дэлхийн аль том компаниуд бүгд ирж оролцож ирсэн. Тэгээд яагаад заавал хятадын төрийн өмчид тэр Шинхуа компаниг шалгаруулсан гэдэг би бас яг эргэлздэг. Аа, тэр ингэсэн. Аа, оролцож байгаа компани санала хэлээрэй гэсэн. Аа. Бид нөгөө нэг сонгож авах гэдэг чинь тентэн хамтраа гэдэг. За. Дэгч нь л айгүй гоё өсөж төрийн ордонд ингээд том улсын танхим суудсан. Хятад босч ирэл. За бид нэр ерөөсөө юу яа. 1 тэрбум долларыг бэлнэр өгөө гэл тий. Тэгээд үйлдвэрийн чинь бид нар өөрсдөө бариад өгье. Бид нар ингэ нэг юм гал. Тэгэн гуйл Америкчууд босч ирэл. Бид нар хятад нөхдөд шиг ийм тэрбум доллар амлах чадахгүй ч гэсэн Монголд хамгийн сүүлийн үеийн технологиор байгаль орчинд хамгийн аюулгүй ийм үйлдвэрийг бид нар санал болгож байна гал. Тэгвэл Бразилууд босч ирэл. Ингээл айгүй юм болж исэн байхгүй юм. Бүгд тэрий гоё татгалцах ярихгүй саналууд хэлж илдэ тээ. Тэгэл явж итэл манай энэ артлын хөрш шин нөхдүүд орж ирээл юм тэгэл зогсоосон шттэ. Артлын хөрш гэдэг чи одоо хой төрш орсыг хэлээд байна. Тий. За яаж зогсоосон гэж. Оо бид нар энэ төсөл заавал оролцсон. За. Тэгэл яг яаж оролцох юм хэр хилдгүү тодорхой санал тавьдгүү. Аха. Тэгэл 12 он сонгуул болоод арчлан нам гараал алт ууйг ерхий сайдаар томилогдоод хамаатных нь хүүхдэн туузийн дарга болоод дэнзэн. Тэгэл ер нь нүүрсний үн ханьж чуунсан. Тэгэл манайхан ч амлснаа хийч чадаагүй. Тэгэл өнөөдрийн байж байгаа царай нь. Өөртөө хулгайлал баахан шоронд явчих. Уучлаарай та. Дураг үйс орсууд зогсоосон гэж тухайн үед зүгээр яг уу энэ Шинхуа тэр Сумитомо гэдэг нэг Японы корпорат нийт консорциум 3 одоо компани хамтарсан консорциум орж ирээд шалгараад тэг яг ингээд яг гэж итл гэрээг батлах гэж итл зээх бол дараг их хурлын дараг байсан тухайн үед бол энэ бол Монголд ашиггүй гэрээ байна гэд шууд зогсоогод төрд 100% байх хэрэгтэй гэд ингээд авч үлдсэн санагдчихэв. Тэгэхээр эн чинь орсууд яаж оролцох гэж? Яг уу орс ус бол дангаараа орцсог вержидэгэд одоо Орсын төмөр замын компани, Япон, Хятадын компанитай консорциум болж орсон юм. За. Тэгээд яг уу гэрээ байгуулах шатн дээр нь талууд ойлголцоогүй. Аа. Тэгэл энэ төсөл зогссон байхгүй юу? Тэгээ яг тухайн үед
таван толгой яагаад ингэж Оросууд дээр тендерт бас оролцсон юм байх тийм үү? Оролцсон. Аа, Оросын төмөр зам компани. Оросын төмөр зам консорциумын 3 гишүүнтэй консорциумын 1 гишүүн болж оролцсон байхгүй юу? Японы компани, Хятадын компани байсан санагдчих. Аа. Тэгээд хоорондоо ойлголцоогүй юм яасан юм? Яг манай улсын засгийн газартаа ойлголцоогүй, гэрээ байгуулаагүй, ажил нь ингээл зогссон. Тэгээ манайхан ч ингэ шийдсэн баг. Заавал гаднаас хөрөнгө оруулж яах юм бэ? Бид нэр өөрсдөө ингэж сайн хүн тавьж агаад гадаадын хөрөнгөний бирж дээр хувьцаагаа зараад эдрийн амтлаад байгаа мөнгийг тэндээс босгочих. Тэгээд ингээд төслөө ингээд одоо бүтнээр нь явуулъя гэж ингэ шийдсэн юм шиг байна. Тухайн үед бол би ингэж санджин л да. Их хурл дээр яг яригдчихсэн. Ер нь одоо ингээд нүүрсийг ашиглах одоо технологи нэх одоо ингээд хэцүү биш. Монголчууд өөрсдөө нүүрс олборлох туршлагач байгаа юм тийм үү? Тийм учраас заавал одоо ингээд гадны компаниуд царай алдаа тэднэрт хамаг ашгаа хуваалцах шаардлага байхгүйгээд төрд авч үлдчихсэн шүү дээ. Тэгэхээр ер нь заавал та одоо үр дүнгийн харж байна уу? Яг 5-7 яг тухайн үеийн байдлаас илүү хөгжсөн үү? За яг үүгээр бас ногд ашигтай болж хувирсан бас ашигтай бид нар гэхдээ ногд ашиг авсан уу? 300 сая төгрөг аваад. За тийм ээ тийм. Тэгээд эн чинь айгүй сонь. Манай эрх хөөрөгч 172-аас мань багасчих шиг болсон нь уу? Бид 300 сая төгрөг авсан гэдэг чинь миний тэр хувьцаанаас багассан гэсэн үг тийм үү? Гүүгүү тэр чинь нөгөө 172 хувьцаанд ногдох ашиг нь 300 сая төгрөг болตก. Тэгээд манайх жишээ сонгуулийн өмнө ногд ашиг өгдөн шүү дээ энэ компани. Одоо баг өгч магддаг баг. Хүмүүсийн саналыг худалдаж авч байгаа л хэлбэр байхгүй. Ууца яхад энэ ногд ашиг авах хэрэгтэй юм авч яхад яхаар сандлаа худалдсан байна. Гэхдээ сонгууль болтгүй жил яхад ногд ашиг өгдөг юм. Гэхдээ тэгэл янз бүрийн хийх юм их байна. Бүгд дутаад байна гэж зовлон яриад байгаа шүү дээ. Юу хийсэн? Аа. Одоо энэ 5-7 бол 10 жилийн өмнөхөөс бол нэг ялгаа байхгүй. За. Баяжуулах үйлдвэр байгаа мó? Төвөө зам байгаа мó? Байхгүй байна. Тэгээд одоо баяжуулах үйлдвэрээ барьж дахиад мөнгө хэрэгтэй байна. Тэгэхээр одоо та нар ногд ашиг авахаа түр хойшлуулаад бид нар нүүрс баяжуулах үйлдвэрээ улс одоо барья. Ядаж энерги ресурсын хэмжээний үйлдвэр барья л гэдэг ахшгүй шүү дээ. Барьж чадахгүй. Одоо барих байлгүй дээ. Тэгэхгүй шүү дээ ярьлаа шүү дээ. Яагаад барихгүй гэж? Барих байсан бол 10 жил өнгөрчлөө шүү дээ барихгүй. За. Төрийн ажил хизээч ингэж хурдан явдггүй. За. Манайх шиг ийм том ордтой байж ийж нүүрсээ ачааны машин зүүдэг бас тэлхийд байхгүй шүү дээ. Харин тий. Чин нүүрсний бизнес гэдэг бол нэг тээврийн бизнес байхгүй яа тэгэхээр овер хэмжээ ихтэй их хэмжээгээр хурдан зөөж ийж ашиг авдаг. Наацхан л одоо ингээд 5-7 гашин сухач хэглийн төмөр замаалаад ашиглалтанд оруулж чадахгүй дахиад одоо 2-3 жил болно гэдээ яриа сууж хараа одоо яа надад энэ ч тийм хэдэн жил барьж ийн 10 жил нэг ганц 200 км төмөр зам барьж чадахгүй л байх юм. Харин тэгэхээр л одоо энэ төр бол ерөөс бизнес хийж чадахгүй. Бизнес хийж болтгүй. Гэдгийг бид нэр заавал ингэж өөр дээр туршиж ич мэдчихэж штт. Уг нь бол одоо ингээл Африкийн улсуудаар очивол яг л айтлахын төр зург байгаа байхгүй. Амар их баялагтай. Тэгээд төр зөсгөнд авилгалд идэгдсэн. Маш цөөхөн хүмүүс баяжтсан ихэнх нь ядуу. Тэгээд тэр нөгөө нэг том том улс төрчдөн дандаа хүүхдүүдээ гадаадад сургадаг. Давхар иргэншилтэй. Өөрхөө улсыг бол зөвхөн бэлэн мөнгөний машин болгож ашигладаг. Эн чинь бол яг л Монгол байгаа шүү дээ. Одоо Монголын том том улс төрчдийн хүүхдүүд, ач зэнер нь бол бүгд л давхар иргэншилтэй шүү дээ. Тэгээ Монголд ивгүй болох юм бол чундаан товцоо яагаад нисгэд биелэн байдалтай л юм байж байгаа. Энэ гадаадад үнтэн үнтэй хаваас худалдаж аваад байгаагийн шалтгаан нь бол тэмлэх гэж харагдаж тийм үү? Өөр нөгөө талаар бас одоо хууль бус мөнгөө нууцлах гэсэн нэг аргал гэж харагдаад байна л да. Тийм үү? Тийм шүү дээ. Одоо ингээл Монгол ивгүй болчвол тэгэл гараал явчих шүү дээ. Тэд ард нь хин хөлтгийн хөдөлөл үлдсэн шүү дээ. Тий. Одоо энэ засгийн газар энэ шувуу ажиллагаагаараа дор хаяшныг 100 гаруй хүнийг олж ирж хариуцлага тооцсноо. Одоо тэр гадагшаа оргон зайлсан гадаадад их хэмжээний хөрөнгө мөнгөө өгөөд нуун дарагдулсан хүмүүсийн талаарх мэдээллийг өгөх юм бол 10,000 доллараар буюу 35 сая төгрөгөөр шарим журамшуулна гэж хэлээ. Энэ юу нэр зэрэг одоо бодтой хүмүүс мэдээл өгөх болов уу яах вэ? Шинэл танд энэ талаар мэдээлэл ивэл та бас тэр мэдээлэлээ мөнгө болгох чи гэсэн бодол байна уу? Байлгүй яах вэ? Бас нэг хүүхдийн сургалтын төлбөр ч гэсэн нэмрэлхийг бодно шүү дээ. Гэтэ яах вэ? Засгийн газрын хийж байгаа энэ ажлыг бол би дэмжиж байгаа. Тэгэхээр одоо ингээд 5 жилийн өмнө 10 жилийн өмнө Монголоос сулгаа ирээд зүхтаацсан. Гэтэ өнөөдөр эрх мэдэл албан тушаал мөнгө төөрөг байхгүй болцсон ч гэсэн тэр хүмүүсийг авчраад хариуцлага нь хүлээлэх ёстой. Аа энэ урамшууллын мэдгүй одоо 10,000 доллар 35 сая төгрөг юу нэг мөнгө л дөө. Гэхдээ эн чинь бас хайрын мөнгө шүү дээ. Бид хэдийн нэг татвар төлсөн мөнгө л тэнд явж байгаа шүү дээ. Годын ингээл имлэгийг харалт та тий. Ор байхгүй шүү. Тэгэхээр нэг 35 сая төгрөгөөр хідэн ширхэг ор имлэгт аваа тавьчихв. Тий. Хідэн хүнд ингээм тарайг нь өгчихв.
ядаж энэ хүүхдүүдтэй нэг англи хэлний курс суулгачих юм чинь л мөнгийг бид нар хулгайштай зарцуулж байгаа. Уу яг хуу засгийн газар аргаа ядаал ингэж ийм одоо амлалт өгч ин гэж би харсан л та магадгүй тэгээд тэрийг нөхөн төлөвлөх л байх л гэж харж байна шүү дээ. Харамч. Тэгэл одоо энэ хулгайштай бүгдийн байр ял шитгэлийн оногдуул энэ нь өөрөө дараа дараагийн хүмүүс сургамж болж байгаа. Өнөөдөр би улс төрийн хамгаалттай, өнөөдөр би айлны фракцад ордог, миний ам хим байгаа гэд ийж чууж байгаа хүмүүс хизээ нэгэн цагт өөрсдийн чараас хуулийн байгууллага юм шүү гэдгийг л энийг хараад ойлгох ёстой л гэж бодож байна. Та ер нь одоо ингээд хуульч хүн ер нь зөвхөн бас нэлээд томоохон хэрэгүүд дээр бас одоо мөнгөлөгч шиг юм одоо яугаар хууль зүйн тусалцаагаар бас оролцож явсан байх гэж хард ял та. Хамгийн том одоо хүн хэрэгүүдээс дурдж болох уу? За 20 жил ажиллахдаа бол би илүү нөө бизнесийн чиглэлээр ажилладаг хуульч. Гэрээ хэлцэл, хөрөнгө оруулалт, маргаан дээр явахаар бол яг энтэйгээ холбоотой маргаан дээр шүүхөр явдаг. Зүгээр эрүүгээ иргэдээр бол оролцдоггүй. Эрүүгээ мэрэгшээд явчихдаг юм байна тийм үү? Тий, бид нар чинь нөгөө яг энэ шиг те шүдний эмчхээр л яг шүдэ мэддэг бусад одоо юм сайн мэдэхгүй шүү дээ бөөрийг ч юм уу нүдийг мэдэхгүй. Би бол нөгөө нэг бизнесийг эхлүүлдэг төрлийн хувьч. Аа зөв. Одоо ингээд том төсөлд эхлүүлэхээр гэрээг нь хийж өгдөг. Аа. Хууль зүйн цааг нь янзалж өгдөг. Одоо ингээд нөхцөлийг нь тохирч өгдөг. Би энэ чиглэлийн хувьч. Аа. Зарим төрлийн хувьч болохоор нөө бизнесийг хааж өгдөг хувьч. Буюу одоо бизнес ингээд одоо дампуурах, тий, үр ширэнд орох. Эсвэл хоёр хувьцаа эзэмш хоорондоо маргалддаг юм уу, тий? Энд дээр нь явдаг хувьч бас байгаа. Би тэгэхээр илүү нөгөө нэг хөрөнгө оруулалтын чиглэлээр л ажилладаг. Аа, зүгээр ажилласан кейсүүд байна. Гэхдээ нөө хуульчийн ёс зүйн хувьд бол бид нар бас хамаагүй хэлж болохгүй. Нууц. Манай тийм манай үйлчлүүлэгч нууц байгаа шүү дээ. Гэхдээ би таныг Францын Areva компанийг өмгүүлж оролцож ирсэн гэж сонссон юм байна. Аа тийм үнэн. Би 17-8 онд өмгүүлж ирсэн. За энэ дээр бол Монголын босоо хөх Монгол гэдэг төрийн бас байгууллага Areva компани уран олборлож байгаа үйл ажиллагааг зогсоох тийм хэмжлэг захиргааны нэг шүүхт гаргасан юм. Тэгээд би яг хав компаниг төлөөлөж шүүх хуралд орсон. Тэгээд энэ одоо Areva-тай тэмцэх тэмцэл өнөөдрийг хүртэл үргэлжлээд явж байгаа харамсалтай байна. Би бол тэр нь нутгийн иргэд бас ингэж эсэргүүцэд байгаа шалтгааныг бол би ингэж харсан шүү дээ. Одоо ингээд тэр байгаль орчин, хүн амьтанд одоо их хортой ийм технологиор ингээд ашигласнаас болоод гаж тийм одоо мал амьтан төрж байна. Хүмүүсийн эрүүл мэндэд ч одоо маш их зулбалт бий болж байгаа ингээд тийм гомдол яриад байгаа шүү дээ. Наа чин шал худлаа мэдээлж шүү дээ. За урааныг бид зург хөрөгтэй гаргаж тавиад гарч чад хүн өнөмшгүй. Яг манайх чин 70 сая малтай. За тэгэхээр 70 сая мал дунд ургийн гажигта төл тодорхой хэмжээнд гарна. Зөвхөн мал гэдгүү одоо шинэ хүнээч гэсэн тийм одоо тий ургийн гажигта хүүхд гардыг штэ. За Аривагийнх болохоор одоо шифризер ингээд юм сорж байгаа юм шиг ийм технологи байхгүй хамгийн сүүлийн үеийнх. Энэ ордын өөрийнх нь хэлбэр болохоор ийм цүнхээл хэлбэртэй. Одоо ингээд асар зузаан цемент шиг ийм хатуу шаврын дунд байгаль дээр үүссэн тийм юу байхгүй урааны юм орд. Тэгэхээр тэрлүү ингээд нарийнхан турбо оруулаад сороол авчна. Сорж аваад үйлдвэрлүүгөө оруулаад ялгаад тэгээд поршкент хийчихнэ. Энд дээр бол ямар нэгэн байдлаар байгаль орчин руу алдах, хүн гараараа байрж авах, нэг бусад мардагийн уурхай шиг те хүний гарын оролцоо огт байхгүй. Ийм байна. Гэхдээ тэр урааны олборлолт чинь хаягдл үүсэн шүү дээ. Тэр хаягдлыг одоо маш их хэмжээний хортой учраас хаана яаж бууршлах уу гэдэг асуудал чинь бас эргэлзээтэй ийм асуудал. За нэгдүгээр Аривагийн урааны үйлдвэрлэл эхлээг байгаа. Ааха. Ямар ч үйлдвэрлэл явуулаг. Ямар ч олборлолт явуулаагүй. Явуулаагүй байгаа. За. Тэгэхээр одоо наад хордох мордох асуудал чинь байхгүй. Хортой байсан гарч ирэх байх. Гарч ирэх. Хоёрдугаарт нь ихлээр энэ шар нунтаг манах чи одоо нэг шар нунтаг хүртэл боловсруулад гадагшаа гаргах юм. Энэ болохоор зөвхөн газар доор байгаль дээр байж байгаа урааныг ялгаж аваад одоо түүхий хитэн л гэсэн үг л дээ. Энэ бол нэг тийм тань яриад байгаа шиг тийм аюултай хортой зүйл биш. Мэдээж яг уу радиоактив материал учраас хор байгаа. Цэцэр гэдэгт бодис байна. Хизээ хор нь үүсдэг вэ гэхлээр энийг цөмийн цахилгаан станцанд ашиглаад хайсны хэрэглээд тэр хайж байгаа шар нь хортой. Энэ шарыг Монгол улс руу авчрах ямарч болцоо байхгүй. Авчирдгүү. Гэхдээ
авчирч болох ийм санал бас явж исэн гэж сонссон. Энэ ураны хаягдл бусад энэ цүмийн хаягдлыг одоо борчлох, тэ нөөцлөх эн чинь тодорхой төрлийн бизнес гэдэг байхгүй юу? Зарим улсууд ингээд том газар нутгтай тэнд нь хүн амьддаггүй газар бол тийм хог аялыг өөрөө нутгтаар авчирч бошилдаг. Тэндээсээ жил болгон мөнгө авдаг. Манай улсын хувьд бол энийг хоригдсан. Тийм учраас манай улсад энэ шаар орж ирнэ гэдэг асуудал байхгүй. Аа тэгээд манай улсын энэ экспортын одоо нэр төрлийг оршуулах нь өөрөө Монгол улсын эрх ашиг шүү дээ. Би тэгээд энэ Аливаагийн эсрэг яваад байгаа хүмүүсийг одоо яг аль улсын эрх шигийг хамгаалж хинэд л яваад байгаа би өгт ойлгодгүй. Үнийг хэлэхэд ягаад бид нэр ийм их нөөцтэй байгаад ягаад ашиглал болдгүй юм? Ягаад олборлж болдгүй? Дэлхийн бүх улс болж шít. А зүгээр энэ дээр за гэрээний ашигтай байх, нөх хяналт тавих, татвараа яаж авах гэдэг нь бол тусдаа асуудал. Тий. Тэгэхээр одоо ингэдэ усыг хурал дээр сонгуулийн хуулийг өөрчлөх асуудал яригдчихэйн тийм үү? Тэгэхээр та чинь хүн намын гишүүн баха? Тий, саяхан орсон. Тий, тэгэхээр саяхан орсон юм байх тийм үү? А за. А тэгэхээр ерөн зүгээр та ордоо ингээд намд орчлоо. Одоо улс төр сонирхож эхэлж байгаа бах. Сонгуулийн үеийг яаж өөрчлөх вэ гэдэг асуудал анхаарал татчаа. Тэгэхээр танаа нам болвол энэ холимог систем тэр дундаа 38-38 гэдэг хувийг дэмжих болов уу? Дэмжиж байгаа. За. Бүр анханасаа энэ санааг гаргаж олон нийтэд танилж явсан нам бол хүн нам. Яагаад ингэж ийм ихлээр өнөөдөр ардын нам ирэх үрж байгаа. А өнгөрсөн сонгуулиар 45% санал авсан юм бил. Нийт сонгогчдын. А гэтэл парламентийн 85% бүрдүүлж байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр нийт 55% санал гээгдсэн байна. Аа. Ингээл санал өгөөлэйдэг. Нуу ардын намын нөхдүүд гараал байдаг. Энэ юунаас болж ийм ихлээр жижигсэн машинтаар тогтцоос болж байгаа. Аа. Ерөөсөө 30% намын гишүүнчлэл дээр нэг 10% нь худалдаад авчихад их хурдан гишүүн болчдөг. Тий. Нэг гишүүн дээр орж байгаа энэ эрх мэдэл аягүй өндөр байгаа байхгүй. Төвлөрөл их байна гэж яриад. Одоо парламентын хууль одоо батлах чиглэлтэй тийм. Гэтэл байнгын уранд чинь ерөөсөө нэг 5-6 л хүн сууж шүү дээ. Тэр хуулийг чинь сайн боловсруулах хэрэгтэй. Олон хүн байх хэрэгтэй. Ер нь энэ тойргийн төлөөллийг ингэж одоо намын жагсаалтаас адилхан болгох биш. Тойргийн төлөөлөл нь илүү байх хэрэгтэй. А намын жагсаалт бол харьцангуй нэг 30% бол байж болно гэсэн саналыг бас нэлээд олон их хэрэгч намын гишүүд хэлсэн шүү. Яг го манайх арчил гэдэг бол нөө хүмүүсийн төлөөлөл саналаар болох хэрэгтэй тий. Гэтэл одоо Улаанбаатар хотоос 26 гишүүн гарч ийн. Гэтэл хүн амынх нь 50% нь Улаанбаатар хот байна шүү дээ. За. Тэгэхээр яг одоо 50% нь Улаанбаатар хотоос өвгөн сонгогдох ёстой юм. Аа. Тэгэл хөдөө орон нутгаас 50 гишүүн орж ирээд тэгээ том төсөл хөтөлбөр Улаанбаатар хотын утааны асуудлыг шийдэхээр нөгөөдүүл нь хамаг санхүүжилтээ аваад сумын төвдөр очиод нэг соёлын төв, дээвэр, жорлон ингээл засаад явчихдаг. Одоо энэ гишүүдийн төлөөлөл нь болохоор энэ төсөв яаж хуваарлах та шууд хамаардаа явчихж байгаа. Тий. Тэгэхээр гишүүдийн тог нэмэх асуудал чинь бас анхаарал татчихээн. За судлаачид бол манайх шиг хүн амтай усад 120-150 одоо парламентын гишүүн байвал зохимжтой гэдэг ийм тоо гаргаж ирээд байгаа. Тэгэхээр ер нь хэд байвал зохимжтой гэж таарч байна. Нэг одоогийн төслөөр бол нэг 100-154 гэж явж байгаа юм байна. Одоо хоёр дахин 152 үлээ. 152 үлээ. Тий. 152 тий. Одоогийн гишүүдийг хоёр дахин. Тэгээд 76 нь бол тойргоос 76 чагсаалтаас гэдэг ийм нөхцөл ярилцж байгаа юм байна. Гэхдээ намууд одоо юу шийдэх юм байна те. Сайн нөө зөвлөлтөх санал асуулга гэж яваад олон нийтэд саналыг нь авлаа. Бид нар ч бас хүмүүстэй уулзаад явхад бол дэмжиж ийлээ. Гэхдээ ямар ч байсан нэг 100-аас дээш байж ич энэ нэг гишүүнд оногдож байгаа эрх мэдэл ачаалал бусад асуудал нь ингээд багасхын. Яагаад пропорционал гэж юм гэхлээр парламентод илүү нөгөө бодлого ярьдаг хүмүүс орж ирэх болцоотой байна. Одоо та бүхэн яг одоо дэвшүүл ямар ч шанс байхгүй шүү дээ. Тэр бүн төрөг доотлно. Зарцуулах хэрэгтэй болно. Баах ухуулагч, баахан тараах материал за тэгэл эн тэнд ярьцлага өгөн гээл ингээ явахад орооч гэсэн мөнгө байхгүй. Энэ тэрбум төгрөг чинь 4 жилийн өмнөх хаш шүү. Одоо бол одоо 2 тэрбумаас нашгүй болж байгаа бах. Гэхдээ яг сонгуулийн хуулийн өөрчлөлтөр бол энэ сонгуулийн зардлыг 40%-аар бууруулах боломжтой гэсэн ийм хязгаарлалт орж ирсэн гэдэг аяа бодит байдал дээр тэгж хязгаарлаж чадах уу? Чадахгүй шүү дээ. Одоо та энэ тойрог дээр нэг 6 өнтө өрсөлдлөө гэхэд
Тэгэл ялахыг л бодно шүү. Тэгэл ялахын тулд та илүү олон юм тараана, олон хүнтэй уулзна, олон ухуулагч явна. Тэгэл тэний цаана дахиад мөн гараал юм гараа. Тэр ухуулагчийн тоог бас ингээ хязгаарлаад өгцөн гэж байгаа юм даа. Тэрний яг бодит байдал дээр хэрэгжих болов уу гэдэг асуудал байна. Юу нь хэцүү дээ. Тий. За та хүн намд яагаад хэлсэх болов? Магадгүй сонгуул ортож байна. Сонгуулд өрсөлдөд үзье. Гарч ирэх магадaltaй гэсэн бодолтой орж ирсэн баг. Нөгөө талаар тасаа ирж штэ. Зардал бол айгүй хэцүү асуудлаа бидний хувьд гэж юм. Тэгэхээр зардлаа яаж одоо босгох уу? Эсвэл таны цаана нууц санхүүжүүлэгч байгаа юм биш үү? Байхгүй байхгүй. За. Би намын үзэл баримтлал нь надад таалагдсан. За. Манах чинь барууны чиглэлийн нам. Төр бол айгүй том болчлоо. Одоо 16 ам 40 сайдтай. Энэ бол яг талаар нь байх шээ. Хоёрдугаар нь төрийн албаа гэхэд 200 хэдэн мянган хүнтэй. Баялаг бүтээдгүү татвар төлөгчийн мөнгөөр амьдрдаг ийм хэсэг гараад ирлээ. Энийг бас талаар нь буулгая. За тэгээд төр бизнесээс хол байх хэвээр. Энэ төрийн өмчит компаниудыг ховчлие. Тэ ингээд олон нийтийн компани болгоё. Аа тэгээд энэ хавтгаарсан халамжийг ер нь болох хэрэгтэй. Айлын хашаанд одоо жорлуугч өгмөргүй шүү дээ. Өхрөнд одоо ингэж эмэг зөөж өгмөргүй байна. Янданг нь очоо хөөлдөг баймааргүй байна. Тэгээд манай улс чинь зах зээлийн эдийн засгийг шилжсэн бол яг энэ чигээрээ явъя. Төрийнх нь төрийн ажил, хувийнх нь хувийнхаа ажил. Энэ олон шат дамжлага болсон тусгай зөвшөөрлүүдийг бүгдийг цуцлах хэрэгтэй. Тэгэхээр одоо та сонгуульд өрсөлдлөө гэж бодоход бол хувиасаа зардал гарах боломжгүй гэсэн үг. Одоо цаана таныг бас дэмжих хандвуу хүмүүс байгаа юу? Яг нь би өрсөлдөх юм бол нэг зардал уусаа гарахгүй. Гарах тийм болцооч байхгүй. Яг нь сошиалороо пэйж одоо хөгжүүлж байгаа. Фейсбુક нь 200 хэдэн үнэтэй. За. Би нэг хэд өнгийн өмнөөс. Аа, миний Twitter account бол нэг 26-7000 хүнтэй. Үгүй за. Энэ бол яг тэр Twitter дээр бол бас нэгэн өндөрт орно. Гайгуудаа орно. Пэйж бол сураггүй. Тэгээд энэ өөрийгөө барайл одоо сонгуульд орно да. Та одоо тэгээд хаана яаж харьяалагдаж ажиллаж байна? Цалин орлого хэрэгтэй. Би өөрөө хуулийн зөвлөх үйлчилгээ үзүүлдэг компанитай. Аа. Аа, тэгээ манайх бол ихвчлэн нөө гадны компаниудтай ажилладаг. За, ягаад заавал гадны компаниуд гэж? Яг уу хэл. Аа. Одоо шууд англи хэлээр ажлыг хийхэд өгчдөг хуулийн фирм Монголд тарцсангүй цөөхөн байна. Аа. Хоёрдугаарт нь миний одоо 20 жилийн хугацаанд хөрөнгөлөөсөн туршлага байна тий. Энэ хоёр маань илүү нөгөө яг уул уурхайн чиглэлийн Монголд хөрөнгө оруулж байгаа гадны компанитай ажиллах юм болцоо ус. Энэ миний давуу тал учраас энийг л барьж явж байгаа. Тэгвэл та одоо ингээд нэх тогтмол цалингийн аясаар байх биш. Харин ч одоо огцсон орлоготой байх боломжтой хүн байна гэж харлаа л да. Зүгээр яг тодорхой тэр өнгөлийн одоо гадаадын хөрөнгө оруулагчдад туулж ажилладаг хүний хувьд ер нь нэг тодорхой кейс дээр нэг тариф байдаг л хата. Бага гоо. Ер нь нэлээ өндөр юу авдаг, хүс авдаг. За. Нэг багцаа тоо хэлж болох уу? Зүгээр сонирхол. Яг уу нэг гэрээ байгуулад хяна төхөд нэг 50-100 сая төгрөг ч юм уу. Өө зөө. Хүлс авна. Гэтэ эн чинь нэг өдрийн ажил биш. Маш их судалгаа. Хэдэн сар болно. Хугацаа шаардлагатай. Тэгээ гадагшаа дотгошоо явна. Аа. Аа нөгөө гэрээ байгуулж байгаа нөгөө талдаа нь очиж уулзна. Аа. Гих мэтэр. Бас зардал шаардна. Тий, зардал шаардна. Тэгээд маш хариуцлагатай. Аа. Ийм бага тэгээд сүлүү захиалах хэрэг орж ирч байна. Уу яг ер нь тогтмол ер нь гайгүй. Аа. Ер нь сүлүү гадаадын хөрөнгө оруулалт эрс багцсантай холбоотойгоор бас таны одоо энэ үйл ажиллагаа нөлөөлж байгаа үү? Нөлөөлж байгаа. Аа. 12 онд бол Монгол айгүй тийм гоё улс байлаа шүү дээ. Аа. Хашаал харна хүмүүс инегээл нэг ийм бизнес хийчихээ тийшээ орчих. Монголд ингээл гоё гоё том том дэлгүүрүүд нээгдээл гадны компаниуд орж ирээл айгүй гоё байсан байхгүй. Тэгээд одоо ингээ 10 жилийн дараа харахаар бүгд л Монголоос яаж явах уу? Яаж гадагшаа тий? Монголоос сайлах хэснэг яаж солонгос доч ажил хийчих юмсан гэдэг юм уналтынхаа үе рүү орж байгаа. Тэгээд энэ бол би бараг энэс доош унахгүй болов гэж бодож штт. Та ч гэсэн өөрөө бас тийм бодолтой байна уу? Одоо хэрвээ одоо гадны захиалагчид орж ирэхгүй бол таны хуулийн фирм одоо санхүүгийн асуудалд орох магадaltaй учраас тань шиг ийм одоо устсаа сэлтэн хүн бол гадаадын хуулийн фирмд бол өндөр 100 сая долларын цалинаа суучих боломж үл байгаа юм байна та. Би бол Монголоо Монголоос өөр тийш явахгүй. Аха. Би бас нэг одоо насны хөвд ш тэр те өөр улсад очоод би 0-оос эхлэх гэж байхгүй. Хоёрдугаарт нь би Монголынхоо
ирээдүйд итгэдэг. Ер нь бол юм дандаа юмугаараа байхгүй сайн болох болцоо байгаа. Тийм учраас би усд орж байгаа. Ер нь бол сонгохдохгүй байсан ч гэсэн хамаагүй ямарсан ингээд буруу юм нь буруу, зөв юм нь зөв гэж хэлдэг бай гэж бодож байгаа. Таны саяхан хийсэн жиргэн дээр бол одоо ингээд гадагшаа одоо хамаг ингээд одоо мундаг мэрэгчлэнүүдэд алдаад байна. Ялангуяа энэ багш эмчнэрийг одоо гадагш ингээд шал угаалгаад явуулаад байдаг. Монголд одоо тэр чухал салбарыг одоо яг одоо ажиллах хөнгүй болж хувирч байна. Тэ? Эрүүл мэнд боловсралгүйгээр улс орн яаж өгч хөө гэдэг санааг та дэвшүүлсэн байсан л та. Тийм. Яг үнийг хэлэхэд одоо манай хамаатнуудаас одоо ихэнх нь Солонгос явж байна шүү дээ. Аа. Танда багш мундаг багш. Мундаг эмч одоо ингээ 22 жил ажилласан. Тэгээд хүүхэд нь тусдаа гарах гээд байрны уурчлагаа хэрэгтэй. Тэгээд нийгмийн даатгал төлдөг учраас тэрийгэ Солонгос элчинд үзүүлээд тэгээд нэг 3 сар авчиад ирчихсэн юм. Тэгээд нэг 10 хүдэн сая төгрөгтэй ирдэг. Тэгээд энэ бол айгүй харамсалтай байхгүй юу? Харин тийм. Тэгээд багш эмчийн цалинг бол доот нь 2 дахин нэмэх хэрэгтэй. Энэ төрийн албанд байж байгаа энэ 2-300 мянган хүнээс талыг нь халах ёстой шүү дээ. Тэгэхээр гэрээ засаад төрөө зас гэж үг гэдэг. Тэгэхээр та ам бол хэдүүлээ лээ? Би ихнэр 3 хүүхэдтэй. 3 хүүхэдтэй. Хүүхдүүд? Хүүхдүүд бүгд 10 жилийн сургуульд сурдаг. Манай ихнэр маань санхүүж мэрэгжилттэй. Хүүхдүүдийн сургалтын төлбөр гэж одоо толгоо гашилж байна уу? Гайгүй юу? Одоо хувийн сургууль уу өсөх үү? Хувийн сургууль. Нэг жилд нэг 30-40 орчим сая төгрөг төлж штт. Оо бас чанга шүү. Нэг 10 үед 10 те 2-3 сая төгрөг 3 хүүхэд гэхээр тийм мөнгө гарч байна. Ягаад хувийн сургууль гэсэн бол тэр гэртээ нь ойрхон байна уу? Сургалт нь сайн байна уу? Яаж сонгосон? Аль аль нь. Одоо улсын сургуульд явуулахаар нөө англи хэл огт сурахгүй байна. Гэхдээ улсын сургууль бол бас англи хэлийг тооцоол маш сайн штэ. Ер нь яг шинжлэх ухааны эрдэм талаар бол эрдмээр бол маш сайн. Тийм. Хоёрдугаарт гэвэл энэ төгжээтэй үед сургуулийнх нь ойролцоо гэрээ авицсан. Тэгээд ойрхон 10 минут өглөө 10 минут, орой 10 минут дайсруугаа бол алхаа явчиж гээ. Одоо бол яг хуу миний амьдрал бас гайгүй тогтчлоо шүү. Юу ойлгомжтой, юу хийх нь ойлгомжтой, хэдэн төрлийн орлого болох нь ойлгомжтой болсон учраас улс төрд нэг ороод үзтээм үү. Тэгээд би одоо ингээд 43 настай энэ жил. Тэгээд дараагийн сонгуул гэхээр бүр дэндүү бас явах гээд байна. Тэгээд нэг 50-аар хүрчээд нэг дэвшин хөвшин гээд явж байгаа ч бас сонирхлын. Тэгээд яг хуу би нөгөө төсгөлд нэг юм бас хэлчихэд хөө. Би энэ банкны 1% зээс усны шимтгэл нь хууль бус гээд шүүхээр жил гараа явж байгаа юм байнамаа. Тийм шүү дээ. Тэгээ сая өнгөрсөн 7 хоногт шүүхээр ороод ялагдсан. Оо за. Тийм. Энд дээр бол маш их юу байгаа. Сэтгэл хангалуун хийсэн гэсэн үг үү? Одоо нийтгэхгүй. Одоо шүүхийг тгийж одоо шууд хэлэх нь хайшаа. Гэхдээ ийм байна. Энэ чинь анхан шатны шүүхтэр та ялсан байсан ба санагдаад бах юм. Юу нэг ингэж байгаа. За. Иргэд банкыг шүүхт өгж байгаа. Тэр нь болохоор иргэний иргэн шүүхээр Улсын дээч хүртэл яваад банк буруу юм аа. Нэг хувийн шимтгэл авч болохгүй гэд дээч хүрт тогтооцсон юм. Тэгсэн. Тэгээд яг нэг иргэн шүүх. Аа. Өнгөрсөн 7 хоногт болдог шүүх хурл болохоор захиргааны иргэн шүүх юм. За. Тэгэд банкуч чи ерөөсөө ингээд ялагдсан үндэл мөнгө нөхчөөд бусд нь өгөхгүйсэн байхгүй. Тэгэхээр би шудраг уралтаа хэрэглэгчийн төлөө газарт гомдол гаргаад. Тэгээд тэднийхээс миний гомдлын дагуу шалгалт оруулаад. Тэгээд Монголын одоо банкуудад яасан акт тавьсан. За. Хууль зөрчлөд энэ бити авсан мөнгөө буцааж өг гэдэг. Аа. Тэгэн гол банкуд нийлж ягаад захиргааны иргэн шүүхэд хандаад тэгсэн захиргааны иргэн шүүх нь банкуудын зөвөө гэлцсэн. Би одоо бүр ойлгохгүй байна. Гэхдээ ч тоо иргэний иргэн шүүх нь нэг өөр байр суурьтай дээд шүүхтэйг нийлээ. А тэгтэл нөгөө талд нь захиргааны иргэн шүүх нь бас огт эсрэг байр суурьтай. Энд чинь аль шүүхийн шийдвэрийг эцсийн гэж үздэг вэ? Чи дээд шүүхийн шийдвэр эцсийн бас том шүү. Би одоо үнэхээр л одоо гомдно гэх юм уу одоо юу ч огт ойлгохгүй юм аа. За. Үйлбэл банкны гаргасан хоёр үнэлцлийг хоёуланг нь буруу гэчээд шийдвэрээ гаргахдаа шимтгэл авахын зөвөө гэж гаргацсан байна. Маш ойлгомжгүй байдлаар шийдвэрийг гаргаж байгаа. Тэгэхээр яг уу давзаалтах шатны журмаар гомдол гаргана. Тэгээд захиргааны иргэний давзаалтах шатны шүүхэд арай өөрөөр хандах болов уу гэж
бодчих. Гэхдээ тэгэд дээд шүүхийн шийдвэрийг одоо зарим банкуд нь биелүүлээд эхэлсэн. Өөрөөр хэлбэл зээл олгохдоо тэр авдаг 1% шимтгэлээ одоо буцаага зарим хүмүүст нь өгсөн юм байна шүү дээ. А тэгээ заримд нь өгөөгүй одоо заргалтайг уусуудад нь өгөөгүй байж гад. Тэгээ захиргааны иргэн шүүх одоо буруу байна гэнгүүт нөгөөдөлч одоо ингээд оо бүгдэнд нь өгөхгүйгээс уучих юм байх ус гэдэг шүү дээ. Нийт 108 мянган иргэн орон сууцны зээлтэй байгаа өнөөдөр. За түүнээс ингээд нэг 500-аас нэг сая төгрөг л авч байгаа юм л да. Нөө шимтгэлтэй. Тэрнийхээ төлөө 3 жил шүүхөр явдаг хүн байхгүй шүү дээ. Асар их зардал гарна, хугацаа орно. Тийм болохоор хүмүүс төгшөөгөөд орхичиход байгаа байхгүй. Тэгэхээр энийг нь банкуд мэдчихэж байгаа учраас оо тэгэл шүүхтэлтэйгэл шүүхөр явж явж ялагтахаар нь тэр хүнд нь мөнгө нь өгчөөл босоод хүнд нь мөнгө нь өгдөг. Хоёр дахь асуудал нь өнөөдрийн байдлаар энэ орон сууцны зээлд явж байгаа мөнгө чинь засгийн газрын мөнгө байгаа. Тодорхой байв. 4.7 их 80 төгрөг нь татвар төлөгчдийн мөнгнөөс явж байгаа байхгүй. Тэгэхээр миний мөнгийг банкад дамжуулаад надад өгөн зээлэхэд дундаас нь банкуд ингэж нийлж хагаад 1% аваад байгаа. Эдгээр чинь хоорондоо өрсөлдөг ч шүү дээ банкуд. Тэгэхээр бүгд адилхан 1% шимтгэл авч байгаа. Надад ямар өгсөн хувилдах шинж рүү ороод ирчих юм шүү. Тийм. Одоо шинэ голомт дээр ч очисон ялгаагүй хаан банк дээр ч очисон ялгаа 1%. Тийм. Тэгэд энэ өрсөлдөөнийг хязгаарлаад хэрэглэгчийг хохироогоод өгсөн хувилдах замаар ингэж бидрэг ингээд хохироож яана гэж шүүхтэй үцхээр шүүхгийн дүгнэлт нь яг эсрэг байна. Эдгээр өрсөлдөөнийг хоригдсан юм ерөөсөө юуч байхгүй нь гэж дүгнэж байгаа байхгүй. Тэгэхээр зөө. Тэгээд ойлгомжгүй. Тэгэд яг юугаа захримжаа бичгээр нь авчгаад тэг олон нийт хүргэндээ. Орон сууцны зээл авсан тэр 108 мянган иргэний нэг нь би байгаа юм л та. Тэгэхээр одоо би бол 12 жилийн өмнө орон сууцны зээл авахд одоо надаас 1% шимтгэл авсан л болж таарах гэж байна. Авсан. А тэрийг би нөхөж авах хэвээр байна тийм үү? 1% шимтгэл гэдэг чи одоо за үнийн дүнгийн 1%. Үнийн дүнгийн 1%. Тий. Тэгэхээр тэрийг би одоо буцааж авъя гэдэг одоо 12 жилийн дараа хөөцөлдлөг гэхэд авах эрх бол нь үүссэн байсан юм байна тийм үү? Тий. Та танд одоо шүүхөр явах зав заа байвал өгөөд явж болно. Гэхдээ 108 мянган иргэн бүгдээрээ за ядаж 50 мянган шүүхэд хандлаа гэж шүүхийн ачаал яаж нэмэгдэх вэ? Тэгэ шүү дээ. Тий. Зардал яаж өсөхөө хүмүүс яаж их ажил төрлөө алдах уу? Тэгэхээр эн чинь заавал шүүхэн шатаар шийдэхгүйгээр банк өөрөө ингээд ёс зүгээрээ гээд олгочих боломж байдгүй юм уу? Гэхдээ тэгэл өгөхгүй юм байлээ шүү дээ. Өнгөрсөн жилийн ашгийг нь харахаар худалдаа хөрчлийн банк 100 сая төгрөгний ашигтай. 100 сая төгрөг үү? 100 тэрбум. Тийм билүү дээ. Юуны хаан банк 449 тэрбум төгрөгний ашигтай. Голомт банк нэг 250 орчим тэрбум төгрөгийн ашигтай ажилласан байна. Миний шүүхээр явж байгаа дүн болохоор ерөөсөө 47 тэрбум төгрөг л байгаа байхгүй юу? Өө зөв нэг жилийнх нь ашигын тал. Ашигын талын тал. Энэ бол 10 жилийн хугацаанд авсан аваад эргэлдүүлсэн мөнгөнийх нь маш бага хэсэг байхгүй юу? Тийм шүү дээ. Тэгэхээр нэг хүнд бол нэг 500-аас 800 мянган төгрөг л буцаж олгохдох юм. Тэгэхээр ийм мөнгийг буцаагаад өгчихгүй. Шүүхээс нь хууль бус гэж ингээд зарлаад ахад банкуд нийлээд гүрийгээд шүүхтээд тэгээ шүүхний юм сон шийдвэр гаргаа яваад. Тэгэхээр би энэ дорчанд гişүнд өсөлт тавиад хүлээж авсан. Нийтийн сонсгол зохион байгуулаа. Зөв шүү дээ тий. Банкудаа та нар ингээд дээд шүүхэн шийдсэн багт яагаад өгдөггүй юм? Яагаад хүмүүсийг охироогоод байгаа юм? Наадах чинь засгийн газрын их үүсвэр буюу санхүүжилтээр олгож байгаа зээл. Гэдэг ийм сонсголыг их хурл дээр тавиад яг банкуд өөрсдөө байр суурийг илэрхийлэг. 9 банк. Монгол банк дээр бас асуулт ярих хэвээр. Монгол банк энэ дээр хяналт тавих хэвээр. Би нодлон уулзахад надад нэг альбом бичиж өгсөн судалж ийн гэд. Тэгэл одоо болтол хариу байхгүй. Монгол банк энэ одоо банкуудынхаа лоббид орчод байгаа юм шиг үстэй. Би одоо тэгж л хэлнэ. Яагаад тэгэхээр хуулийнхын 6-гийн 6 дээр банкуд шимтгэл авч болно. Гэхдээ тэр нь үндслэл бүхий байна гэж байгаа. 1% гэдгийг та яаж тогтоосон юм? Тэрийгэ тайлбарлах юм бол авч болно гэж. Тэгэхэд өнөөдөр шүүхтэр нэгч банк тэрийгэ тайлбарлаж чадаагүй шүү дээ. Өө заац. Огт байхгүй. Үед зарим банк чинь яг зээл олоход тодорхой хэмжээний зардал гардаг ч гэнэ. А тий, яг тэгж ярьдیں۔ Тэгэд яг ямар зардал гардаг гэхээр байхгүй шүү дээ. Одоо шинэ чиг цаасны зардал гардаг юм уу яа? Өө шүү дээ. Тэр нэг арайчлал сайд өгөхгүй л үү дээ. Тэр нь яагаад тэгээ сайд өрөг болчихдг юм? Харин тий. Тэгээ тийм хэмжээний зардал гарна гэдгийг зээл олгохоос өмнө банк мэдээд тогтооцсон биш. 150 сая төгрөгийн зээл авахд сая 500 мянган төгрөгийн зардал гарнаа. Аа. Тийм байхгүй шүү дээ. Тий. Тэгэд манай дүү жишээ нь зээл хөөцөлдсөн би сайн мэдж байгаа. Манай дүү бүх юмаа өөрөө гаргасан. Аа. Орлогоо нотолсон, байрныхаа зургийг хүртэл өөрөө утсаараа аваад эдийн засгийн шугаа
явсан байхгүй. Тэгээд банк бол тэн дээр юу ч хийгээгүй, ямар ч зардал гараагүй, уучлаарай. Бараг нэг төрөхний зардал гараагүй. А за яг тэр ашиг машгаа бол тэр 30 жилийн хугацаанд зээл олгож байгаа учраас 30 жилийн хүү авч байгаа шүү дээ. Тэрэн дундаа ингээд оруулаад тооцоод авах бүрэн бололцоотой. За бизнесийн зээл дээр бол би юм ярихгүй байгаа. Бизнесийн зээл олгоход зардал гарна шүү дээ. Хөдөө гадаа явна, янз бүрийн олон хүн ажиллана гэдэг. Тэн дээр бол бид нар төлж байгаа. Зөвхөн ипотекийн зээлийн 1% шитгэл дээр л та асуудал тавьж байгаа юм ба шүү дээ. Тэгэхээр таны ард бол энэ ипотекийн зээл авсан мянган мянган хүн байна. За энэ хүмүүс таны ард нэгдээд таны дэмжих юм бол их хурл дээр удахгүй одоо нэлээд сонсгол зохион байгуулад ямар ч гэсэн энэ одоо 1% шимтгэл авах нь одоо буруу юм а гэдэг энэ банкуудын одоо энэ үйл ажиллагааг бол тодорхой хэмжээнд хязгаарлах байх гэж харж байна. Тэгээд тэр захиргааны нэгэн шүүхийг эргэж харах хэмжээнд хүрэх байх гэж найдаж байна. Ингээд таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар хуульч Батгүй оролцлоо. Анхаарлаа нь усан үсэгч тань баярлалаа.